За тэгэхээр энэ удаа анхудаа зохион байгуулж байгаа энэ зөвлөгөөнөөс маань одоо бидний цаашдын одоо мал аж ахуй аж амьдралд маань одоо хэрэгтэй олон зүйлүүд шийдвэрүүд гараасай. За тэр шийдвэрүүд нь одоо дээд түвшин, засгийн газар, улсын хурал, аймаг орнуудгийн гээд шийдвэр гаргах түвшинд ажил болоод ингээд яваасай гэж бүгдээрээ бодож байгаа. Би ч мөн одоо тэгж хүсэж байна. Тийм учраас бид Дархан-Уул аймгийнхаа хөдөө аж ахуйн салбар, ялангуяа мал аж ахуйн салбар, малчин өрхүүдийнхээ зовлон жаргал тулгараад байгаа асуудлууд юу вэ? Тэрийг их зөв тодорхойлж цаашдаа яаж хөгжих ёстой юм? Цаашдаа яаж энэ одоо газар тариалантайгаа ухаалгаар зэрэгдсэн одоо орших ёстой вэ гэдгийг харах ёстой гэж ингэж бодож байна. Дархан-Уул аймаг маань өөрөө мал аж ахуй газар тариалангийн их онцлог юм аймаг байна. Нэг талаас засгийн газар Дархан-Уул аймгийг маань газар тариалангийн бүс нутаг ийм бодлогын бүс нутгаа гэдээ ингэж зарлцсан байгаа. Нилийн тулгуур төв шүү. За дээрэс нь манай Дархан-Уул аймаг маань өөрөө газар нутаг их баг. 3275 км квадрат нутаг дэвсгэртэй. За манай Дархны нутаг дэвсгэр маань өөрөө Сэлэнг аймгийн Ерөө сумаас бүр 2.5 дахин баг газар нутагтай. За гэтэл манай Дарханд маань за оргил үедээ 360 мянган толгой мал хурж ирсэн. Ерөөгийнх бол энэ жил өнгөрсөн жил 93 мянган мал тоологдсон байна лээ. За тэгээд манай Бэлчээрийн одоо нутаг дэвсгэр даац бол олон улсын стандарт судалгаагаараа бол бүр 8-аас 30 дахин эдэрсэн яваа. Ийм одоо том сорилтын дунд явж байгаа манай мал аж ахуй дархны маань. Тийм учраас цаашдаа бид одоо өссөн үсээгүй суур мал аж ахуй, фермерийн мал аж ахуйгаа аажим аажмаар одоо шилжих учиртай. За энэ үйл явц процесс бас болж байгаа сүүлийн жилүүдэд. За эндээс одоо хэдэн тоо харах юм бол их ойлгомжтой харагдаж байна лээ. Өнгөрсөн 2021 онд бид 340 мянган мал тоолуулж байсан баха. Өнгөрсөн жил 313 мянган байлаа. За тэгэд 10% буурсан байна. За энэ бол одоо богоос бод руу шилжиж байгаа юм одоо суурин фермерлүүгөө шилжиж байгаагийн ийм одоо илэрлэл юм аа. Тийм учраас цаашдаа бид орон нутгаас ч тэр засгийн газраас ч тэр бодлогын хүрээнд аль болох одоо энэ тариалангийн бүс нутагт төвлөрсөн бүс нутагт фермерийн мал аж ахуйгаа, суурин мал аж ахуйгаа, хосолсон мал аж ахуйгаа одоо бодлогоор ийшээ дэмжиж шилжиж ийм процессыг явуулж байна. За тэгэхээр сүүлийн жилүүдийн энэ процессыг харахад фермер лөө суурин мал аж ахуй руу шилжихэд гол тулгарч байгаа зүйл малчтын хувьд юу байгаа вэ? Тэжээл тийм ээ. Тэжээл. Хангалттай тэжээл нөөцлөх хэрэгтэй байна. Хангалттай тэжээл худалдаж авах хэрэгтэй байна. За хангалттай тэжээлтэй бий болохын тулд тулгарч байгаа дараагийн асуудал юу вэ гэхээр газар үүдэх. Газар, газар, газар. Бас дахин газар. Тийм учраас миний дэвшүүлэх санал их юм бол эндээс би нэг тийм шийдвэр гараасаа гэж ингэж бодож байна. Юу вэ гэвэл засгийн газраас дэвшүүлснээр зорилт байгаа сүүлийн жилүүдэд 2-3 жил бид хэрэгжүүлж байна. Эцсийн шийдвэр хараахан гараагүй байна. Судалгаан дээр явж байгаа. Юу вэ гэхээр газар тариалангийн бүс нутгуудад шин одоо эргэлтэнд оруулах одоо атар газруудыг эргэлтэнд оруулъя гэж ийм шийдвэр гаргахаар аймагуудаас судалгаанууд авч байгаа. За манай аймагаас нэг 2000 гаруй га газар шинээр хагалж болох юм а гэж ийм судалгаа гаргаж өгсөн байлээ. За Сэлэнг, Дорнод, Булган эдэр бол том л доо. Тэгэхээр Дархан-Уул аймагт шинээр хагалж болох үнэхээр тийм 2000 га газар байгаа болвол энийгээ зөвхөн одоо малчд мал бүхий иргэдтэй зориулж, фермерүүдтэй зориулж тэжээл тарихтан зориулах хэрэгтэй. Ийм шийдвэр гаргах хэрэгтэй. За баярлалаа. Тэгэхээр газар тариаланчт маань энтэй барьцах хэрэггүй. Яагаад вэ гэхээр хэрвээ үнэхээр тариалангийн талбаар руугаа мал оруулмаргүй байгаа бол энэ шинэ газруудаа малчдтай өгөх хэрэгтэй. Тэжээл тарихт нь өгөх хэрэгтэй. Тэгжээж энэ хоёр маань одоо эв найрамдалтайгаар зэрэгцэн өгж орших нэ. Эв найрамдалтайгаар дарханчуудыгаа сайхан будаагаар гурилаар махаар сүүгээр үржи шимтээгээр цаашдаа одоо тогтмол хангах нэ гэж. Тэгэхээр эндээс нэг тийм шийдвэр гаргачихвал аймаг орон нутгатайгаа нийлээд бид засгийн газар дээр шийдвэр гаргах улмаар энэ шинэ га газар бол атар газар эзэмших бол улсын хурлаар тогтоол гарна. Тэрэн дээр одоо зөвхөн тэжээл зориулж гэж ийм нөхцөлтэйгээр би гаргаж болно гэж бодож байна.
А гэтэл тэр чинь 5га, 10га, 20га, 30га гарна малчин өрхөддөд, мал бүхий иргэддээ тараад өгөх юм бол энэ чинь овоо тэжээл тарчих талбаанууд гарчдаг, тийм ээ. Тийм учраас бүгд эндээс тийм шийдвэр гаргая. Тэгж одоо урайлж байна. Одоо би та бүхний нийт юг илтгэлийг сонсч амжаагүй байна. Ямар шийдвэр гаргах чагаа бас урьдчилж дуулаагүй байна. Хэрвээ тийм шийдвэр орцсон байгаа бол их сайн байна. Ороогүй бол нэмээд оруулчаасаа гэж хүсэж байна. За тэгээд ингээд тэжээлийнхээ талбайг шийдчих юм бол манай малчид өөрсдөө цаашаа бүгд асуудлаа шийдээд явчихно. Өөрсдөө тарьчин. За тэр үед энэ талбай дээр нэг нөхөрлөл үүсээ дунд нь 1 2 3 техник авчих юм боломжууд зөндөө байгаа. Манай дахны одоо малчдын бол хамгийн том давуу тал ерөөсөө энэ байгаа шүү. Нөө том зах зээл нь маш ойрхон. Гадс тариалангийн бүс нутаг тэжээлээ тарих бүрэн боломжтой. Тэгэхээр малчид маань одоо мал сүүн сүүн бүтээгдэхүүнөө дахандаа нийлүүлчин. А малын арьс ширээ тэнд одоо дундын ямар нэг зуучлагчгүйгээр, чэнжгүйгээр шууд авчдаг чинь. Тийм учраас одоо дарханд ирж, дарханд оршин сууж байгаа малчид, мал бүхий иргэд бол та бүхэнд маш их ирээдүй, маш том боломж байгаа шүү гэж ингэж боддог бай.